Үзэгч та бүхэнд амралтын өдөр мэндийг хүргэе. Энэ 7 хоногийн той мэдээлэл эхэлж байна. Засгийн газрын хуралдаанаар аймаг сумдад улсын нөөцөөс өвс дижээл олгохоор боллоо. Улсын аварга малчин, улсын хошин аварга малчин шалгаруулах журамд өөрчлөлт орууллаа. 120 ортой зүрх судасны эмнэлэг барих хуулийн төслийг байнгын ороо дэмжлээ. Дархуул аймаг багш нарт зориулсан орон сууцны урьдчилгаа дэмжлэг үзүүллээ. Ховд аймгийн зэрэг сумын 8 настай наран цолмон үндэсний өв соёлоон түгээн дэлгэрүүлж байна. Эдгээр болон бусад мэдээллийг та бүхэндээ тоомлон хүргэнэ. Эхний мэдээллийг та бүхэндээ хүргэе. Нийт нутгийн 79% нь засан бүрхүүл тогтоод байна. Засгийн газрын хуралдаанаар аймаг сумдад улсын нөөцөөс өвс дижээл олгохоор шийдвэрлэлээ. Өвлийг хүндрэл багтаа даван туулах зуудын эрсдлээс урьдчилан сэргийлэх арга хэмжээний хүрээнд аймаг сумдад улсын нөөцөөс өвс дижээл олгох, иргэдэд төрийн үйлчлэгээ үзүүлэх, засанд боогдсон зам давааг нээх хүнд машин механизм гаргахаар шийдвэрлэлээ. Цагуурын байгууллагаас 10 хоногт нэг удаа хийдэг хээрийн засны эмжилтийн мэдээгээр энэ сарын 20-ны байдлаар нийт нутгийн 79% нь застай байна. Үүнээс увсын ховд бүх мөргөн цагаан хайрхан малчин, ховдын алтай уянч, хөвсгөлийн цагаан нуур, улаан уул, цагаан үр, цэцэрлэг, өвөр хангаан 30-ус булганы аршаант дашинжилан баянуур, сэлэнгийн ерөө дүшиг, орхонтуул, хөдөр, мандал, дархуулын шарын гол, хонгор, Төв аймгийн Эрдэнэ сумд засны зузаан 20 см-ээс дээш байна. Засгийн газрын 286 дугаар тогтоолын дагуу зуудын байдалд үнэлгээ хийхэд хөвсгөлийн цэцэрлэг, булганы аршаант, өвөр хангаан баянгол 30-ус, сэлэнгийн орхонтуул, дархуулын шарын гол, хонгор, цагаан зуудтай. Увс аймгийн өндөр хангаа завхны зэцүүл төдөвтэй дис өвөр хангаан сант 9 зүйл хөвсгөлийн алаг эрдэнэ булганы баянуур хангал гурван булаг сэлэнгийн дүшиг дархуулын орхон Төв аймгийн цээл угтаал цайдам дорндын дашвалбар гурван загал сэргэлэнд цагаанаар зудрахуу байдалтай. Цаашид сумдын тоо нэмэгдэх төлөвтэй байна. Түүнчлэн зуншлагын нөхцөл муу бэлчээрийн ургамлын гац тааруу байсан барган бүсийн Баян үлгийн ховд Увс аймагт нийт 8.1 сая, Төвийн бүсийн Сэлэнг Дархуул Төв аймагт 6.2 сая мал буюу нийт мал сүргийн 2178% нь өвлжиж хаварчхаар байгаа тул эдгээр бүсийн өвлжилт хаварчлалтанд анхаарал хандуулах шаардлага байгаа гэдгийг улсын онцгой хөмс болон засгийн газраас зарим асуудал дээр тодорхой шийдвэрүүдийг гаргасан юм а. Улсын аварга малчин, улсын хошин аварга малчин шалгаруулах журамд нэмэлт өөрчлөлт орууллаа. Засгийн газрын хуралдаанаар улсын аварга малчин, улсын хошин аварга малчин шалгаруулах журамд нэмэлт өөрчлөлт оруулсан юм. Аварга малчны шалгуур үзүүлэлтэнд нэг малаас авах ашиг шимийг дээшлүүлэх, мал аж ахуйн үйлдвэрлэлээс олсон орлого, төлсөн татварын хэмжээ, үйл ажиллагаанд дэвшилт технологи нэвтрүүлсэн болон тариалангийн бүс нутагт мал аж ахуйн үйлдвэрлэлийг эрчимжүүлж, төрөлжүүлэн хөгжүүлсэн байдлыг голлох үзүүлэлт болгож 2000-аас доошгүй малчин өргөх тутамд нэг улсын аварга малчин өргөж шалгаруулахаар болсон юм а. 1962 оноос улсын аварга малчин шалгаруулж эхэлсэн. Мал аж ахуйн салбарт олон жил доктортой өрөвдөлтөд ажилласан мал сүргийн чанар ашиг шимийг нэмэгдүүлж орон нутаг хамт олондоо үлгэр дуурайл болсон малчтын хөдөлмөрийг үнэлж урамшуулах зорилготой шагнаж ирсэн юм а. Сүүлийн 3 жилийн хугацаанд улсын аварга малчинд нэр дэвшигчид 160 мянган толгой малыг эдийн засгийн эргэлтэнд оруулж нийт 30.7 тэрбум төгрөгийн борлуулалтын орлого бүрдүүлжээ. Мөн мал аж ахуйн салбарт 5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж үйлдвэрлэлийн чадварыг нэмэгдүүлсэн байна. Байнгын хороогоор 120 ортой зүрх судасны эмнэлэг барих хуулийн төслийг дэмжлээ. Улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны энэ сарын 24-ний өдрийн хуралдаанаар Монгол улс болон Европын цэргийн босгол төвөгжлийн банк хоорондын зээлийн хэлэлцээр соёрхон батлах тухай хуулийн төслийг хэлэлцсэн. Хуулийн төслийн талаар эдийн засгийн хөгжлийн сайд инхвээр танилцуулсан. Засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2 дугаар зүйлд зүрх судасны үндэсний төвийг төрөлжүүлэн байгуулна гэж хөгжлийн 2025 оны төлөвлөгөөний 3 дугаар зүйлд зүрх судасны үндэсний төвийг барих гэж туссан. Үүний дагуу засгийн газраас энэхүү төслийг Европын цэргийн босголт хөгжлийн банкны 34.9 сая Америк долларын зээл болон Люксембургийн их гүнт улсаас олгох 26.3 сая Америк долларын буцалтгүй тусламжийн хамтарсан санхүүжилтээр хэрэгжүүлэхээр төлөвлөсөн.
Улсын хурлын эдийн засаг болон төсөв аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооцод асуудлыг танилцуулж, зээлийн хилцээрт гарын үсэг зурах, эрх олгох, ерөнхий сайдын захирамжийн төслийг зөвшөөрсөн дэмжснээр энэ оны 10 дугаар сарын 29-нд гарын үсэг зурсан. Төслийн хүрээнд 120 ортой тусгай зориултын зүрх судасны эмнэлгийн барилгыг шинээр барьж, тоног төхөөрөмжийг бүрэн ханган ашиглалтанд оруулна. Төслийг хэрэгжүүлснээр зүрх судасны төрөлцсөн нарийн мэргэжлийн тусламж үйлчилгээний хүртээмжийг 2 дахин нэмэгдүүлж, зүрх судасны өвчлөл түүнээс улбаатай нас оролтын тоо буурна гэж тооцоолжээ. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 70.6% нь хуулийн төслийг батлахыг дэмжсэн юм а. Үргэлжлүүл өнгөрсөн 7 хоногт гэрэл зургийн дууранд буусан онцлог гэрэл зургуудаас та бүхэндээ хүргэе. Үндэсний мэдээллийн Монцом агентлагийн 21 аймагтынхаа сурвалжлагчдаас ирүүлсэн мэдээллээс та бүхэндээ хүргэж байна. Энэ удаад Дархуул Ховд аймгаас ирүүлсэн сэтгүүлчдийн мэдээллийг багцлан хүргэж байна. Дархуул аймаг багш нарт орон сууцны урьдчилгаа төлбөрийн дэмжлэг үзүүллээ. Аймгийн хэмжээнд хэрэгжиж байгаа боловсрол 2032 хөтөлбөрийн хүрээнд багш нарын амьдрах нөхцөлийг сайжруулах, орон сууцжуулахад дэмжлэг үзүүлэх зорилгоор гэр бүлээрээ багшилж байгаа багш нарт орон сууцны урьдчилгаа төлбөрийн дэмжлэг үзүүлэх журмыг аймгийн цэцэг даргын санаачлагаар хэрэгжүүлж байна. Өнгөрсөн 10 дугаар сард болсон багш нарын баярын үеэр аймгийн цэцэг дарга хөтөлбөрийг танилцуулж эхний удаад 15 багшад дэмжлэг үзүүлэхээр болсон. Тэгвэл боловсролын салбарт ажиллаж байгаа багш нарыг доктор суурьшилтад ажиллах боломжийг олгох, багшийн хөгжлийг дэмжих хөтөлбөрт 80 гаруй багш хүсэлтэн ирүүлсэн. Үүнээс шаардлага хангасан 15 багш мэргэжлэр ажиллаж байгаа гэр бүлд орон сууцны урьдчилгаа төлбөр болгож 20 сая төгрөгийн батламж гардууллаа. Доктор суурьшилтад ажиллаж байгаа мэргэжлийн боловсон хүчинд дэмжлэг үзүүлэх, хөтөлбөрт хамрагдах шалгуурыг сургууль бүр өөрөөсөө судалж дотоод санал асуулга хуралдаанаар сонгожээ. Дээрх сургуулиудын шалгаруулж ирүүлсэн материалд үндэслэн орон сууцны урьдчилгаа төлбөрийн батламжийг гардуулсан байна. Үргэлжлүүлэн Ховд аймгийн Зэрэг сумын 8 настай Наран Цолмон үндэсний өв соёлоон түгээн дэлгэрүүлж байгаа мэдээллийг та бүхэндээ хүргэж байна. Монголын үндэсний бүжгийн өв болох бие биелгээг амжилттай суралцж байгаа бяцхан бие биелгээч Наран Цолмон 2025 оны Монгол улсын оны онцлог хүүхдээр шалгарсан. Түүний амжилт үндэсний өв соёлоо хадгалах, хамгаалах, түгээн дэлгэрүүлэх, өвлөн уламжлахад залуу хойч үеийнхний оролцоо чухал болохыг харуулсан тод жишээ юм а. Загчин бие биелгээний өвлөн уламжлагч Наран Цолмон Ховд аймгийн Зэрэг сумын ерөнхий боловсролын сургуулийн 3-ын Б ангид сурдаг 8 настай. Анх эмээгийн бие биелгээхийг харж сонирхож эцэг эхтэй хэлснээр 5 настай байхдаа Ахмад өвлөн уламжлагч Бадам цэцэг багшийн шав болжээ. Улмаар Монгол бие биелгээг өвлүүлэн уламжлуулах, оршин тогтнох чадварыг докторжуулах төсөлд хамрагдаж загчин хусаатны 13 төрлийн бие биелгээ сурсан байна. Ховд аймагт 1000 орчим өвлөн уламжлагч бий. Тэдний тодорхой хувийг хүүхдүүд эзлэж байна. Ийхүү үндэсний өв соёлоо өвлөн уламжилж байгаа авьяаслаг хүүхдүүдийн амжилт олон хүнд урам өгч байгаа сайн жишээ юм а. Үргэлжлүүлэн та бүхэндээ Наран Цолмон болон багшийн ярилцлагыг хүргэе. Тэр үед маш гоё байсан. Өмнө нь шагнал авч яхад зүгээр л гараал аваад гарал үрээд ирдэг бол өөрийнхөө нэрийг сонсоод яг сум орон нутгийнхаа нэрийг хэлүүлээд явах аяга гоё байсан. Тэгээ бас яг Ялийн Монгол орнд загчин хөгсөөдөн болж төрсөндөө маш их бахархсан. Анх ирээд ингээд заагаад ингэж яах загчны биелгээ сурахад их хэцүүлдэ. Нэг даал зохин гэж нэг контх юм байдیں۔ Тэгээ хүмүүс чинь ингээд нөгөө даал зогч ин гэдэг ингээд яг ихцээр ингээд унаа зогцдог маа загчин тэхгүй гидэ сурагч ингээд төмбиж жагаад нуруу ингэж хотоож жагаад тэхгүй далаараа зогтуулаад энэ анх ирээд явж байхдаа манай өвлжээсэ. Тэгэл уулзаад эмээ ээж хоёр нь хажуунаас миний хүч чадна, миний охин чадна л гээд өмгшүүлээд би үр цэцэрлэг дээр авч очиж үзүүлж байгаад энд ийм байдаг манай хөгжиг. Тэгсээр л өөрөө нөгөө их шаргууд айч бас тийм учраас тэр биелгийг сураад тэгээд манай хөгт өнөөдөр энэ амжилтанд хүрээд энэ сайхан нэр алдаг авсан. Үнэхээр шавар бахархаж байна. Үзэгч та бүхэндээ өнгөрч 7 хоногт улс орнд өрнөсөн онцлог үйл явдлуудаас томилон хүргэлээ. Ирэх 7 хоногт 2025 оны онцлог 10 үйл явдлыг нэрлэлсэн оны тойм хөтөлбөрийг хүлээн авч үзээрэй.
анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Баярлалаа.